Орим төрх хэмсэгчтэй ам нээвэл зочны ярилцлага хэлж байна. Энэ удаад бид Монгол улсын 90 кг ясан намбарын их баярыг урьж оролцуулж байна. Студид ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр сар шинээс өмнө хүн бас тантай холбоотой нэг асуудал үүссэн. Юу гэхээр одоо шинэ үндсэн хуулийн төслийг одоо та намынхаа удирдлагуудтай огт ярихгүйгээр шууд одоо Монгол дахь олон улсын дипломат төлөөлөгчийн газар болон элчин сайдын яамдад тараагаад өгчихсөн. Энэ нь бол одоо ялангуяа олон улсад ч гэсэн одоо буруу ойлголт төрүүлсэн гэдэг ийм асуудлаар бас танаа намын удирдлагууд яаралтай сандарч мэдгдэл хийгээд исэн. Энэ дээр ер нь яг юу болсон юм? Тэгэхээр түүхийг ярихын тулд энэ чинь зөвхөн одоо энэ шинэ цагаан сарын өмнөх болсон үйл явдал биш л дээ. Хоёр нам нэгдсэн шүү дээ. Монгол Ардын нам, Монгол Ардын Хувьсгал нам хоёр. Тэгээ тэр нэгдэх үед маш олон сэдвээр бид ярилцсан. Тэгээ ерөөсө гарцвал өнөөдрийн тогтолцоогоо шинжилье. Энэ үл ерөөсө 92-оос хойш харьцангуй бас тогтвортой хөгжид бол тус болсон үнэн. Тийм учраас бол тэр үеийн одоо 90-ад оны ихээр энэ үндсэн хуулийн төсөл дээр ажиллаж исэн. Дээр нь энийг батлалцсан хүмүүст бол бид талархалтай хандах ёстой. Тэгвэл тэр үндсэн хуулийн зарим зүйлүүд бол их бүрхэг ойлгомжгүй. Зарим зүйл нь болохоор буруу. Ийм байна гэж ингэж ярилцаад тэрээсээ 5 дахь үндсэн хууль хийх ёстой юм байна гэдэгт тохиролцоод. Зүгээр өөрчлөх биш, бүр шинээр болгох. 5 дахь гэж би хэлж байгаа шээ. 5 дахь яг өөрчлөгдөн гэсэн үг. 24 онд 8 дахь үндсэн хууль, 40 онд 2 дахь үндсэн хууль, 60 онд 3 дахь үндсэн хууль, 92 онд 4 дахь үндсэн хууль, одоо 5 дахь үндсэн хууль хийхээс аргагүй мэрэ гэж. Тэр үед одоо намын дарга ши ерөөхж нэр дэвчээсэн хөрөлсөх. За намын дарга болж магадгүй байсан занд шатар, оюун эрдэнэ, амар ажилтнад нарын хэмжээнд бид нар ярилцаад за ерөөсөө одоо энэ сонгуулиуд амжилттай өнгөрөөе. За хамгийн гол нь сонгууль болох яах, 1-2 хүн сонгох яах. Тим амбиц бол одоо бид нар бол дард сурсан улсууд. Одоо улс орно хөгжүүлэх нь бол цоош нь гарц хай. Цоош нь гарц гэдэг нь бол бүр ингээд байхгүй юм би болгож байгаа биш. Одоо байгаа ойлгомжгүй буруу юм удаа зас ягч. За ер нь юу буруу юм бэ гэдэг дээр юу гэж ярьсан бэ гэхээр одоо ерөнхийдөө оюун эрдний байнга уулзж байгаа уулзалтуудаас гараад байгаа шүү дээ. Тэгэхээр би худаа яриаг үгдэн бол ойлгомжтой. Тэгэхээр юу гараад байгаа вэ гэхээр бол ингээд нөгөө 92 онд ерөнхийдөө өөр ард түмнээс сонгогддог. Мөрийн хөтөлбөртэй байдаг. Парламентод улсын хурлын сонгуул болоод аль нэг нь нам олгоулчдаг. Бас мөрийн хөтөлбөртэй байдаг. Энэ хоёр хоорондоо ингээд ажиллаа явуулах лэр өөрөө ирэхгүй тэр ажил дээр байгаа хүмүүсийн сайн муугаас хамаарахгүй, найз бишээс хамаарахгүй зөрчил гараад байна. Бивнийхээ ажилд давхцаад байна. Тийм учраас бол одоо энэ давхцлыг арилгах хэрэгтэй байна гэж. Давхцлыг арилгах цорын ганц хамгийн зөв арга бол аль засаглалын хэлбэрийг та нар сонгоод байгаа юм бэ гэдэг дээр л тодорхой хариулт өгөхтэй байхгүй юу? Тэгэхдээ ард түмэн аль талд нь байх нь вэ? Хэвлэл мэдээллийнхээ аль талд нь байх нь вэ? Улс төрийн намд аль талд байх нь вэ? Та нар уулзж ажиллаач гэж зөвлөхгүй юу? Тэгэхээр бид чи ажиллаж байгаа байхгүй юу? Гадаадынхан бас бид нар ярьсан дээр гадаадынхан аягүй бид нарыг хардаад нэг ардын нам гэхээр л гадаадынхан зарим нь харддаг шүү дээ. Одоо энэ дарангуулдах тоох гэдэг юм уу? Гэх зэргээр хардж магадгүй бас байдал үүссэн учраас бид нар гадныхантай ч уулзъя гэдэг. Тэгэд уулзсан байхгүй юу? Тэгээ гадныхантай ч нь уулзах чинь юу нэмээ байгаа юм? Гадныхан чинь бидний амжилттай улс болоосоо гэж л бодож байгаа шүү дээ. Тэгээ тэд нар чинь бити ухраасаа бити хүний ирэхэ зөрчөөсөө хариуцлагатай байгаасаа тэгэх юм бол бид нар мөнгө үгий, зээл үгий хамтран ажиллая. Хөрөнгө оруулалт оруулъя гэдэг байгаа байхгүй юу? Тэгэлээ тэ харийн тайлах хэрэгтэй байна шүү дээ. Бид нар л муухай юм хийгээд байгаа уус биш ээ гэж. Угаас эн чин уулцахаас арга байхгүй шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө таныг одоо тэр элчин сайд нартаа уулзахыг бол урьдчилаад мэдчихсэн гэсэн үг юм ээ. Намын гинсэг чинь мэдээгүй болж таарсан. Яг одоо үгүй ээ. Намын гинсэг бол яг тэгж уулзна, яг тэр элчин сайдтаа уулзна гэдэг мэдээгүй дутаараа л хэлсэн шүү дээ. Бид нар хэлээгүй гэж. Аа заавал хэлэх ч ёсгүй шүү дээ эн чин. За би юм иргэнтэй уулзах чинь болж гэнүү гэж асуух юм уу? Үгүй шүү дээ. Эн чин бие даасан улсууд байхгүй тэд нар чинь. Дуртай хүнтэйгээ уулзсан, дургүй хүнтэйгээ уулзахгүй шүү дээ. Ирэх хэрэгч нам дотоод зөрчилтөө ингээд санал нийлэхгүй байгаа асуудлаараа яагаад заавал ингээд эхлээд гадныханд одоо ингэж танилцуулдаг юм байна. Гэхдээ тэр төсмө харин гадныхан чинь бас байхгүй. Гадныхан чинь одоо тогтолцоо ямар байх асуудлыг тэд нар заахгүй шүү дээ. Тэд заахгүй. Тэд хоорондоо өөрсдөө учир олдог шүү. Тэд нарт бол маш их туршгүй. Бид нар тэднийг хагалуулах гэсэн биш байхгүй да. Бидний энэ үндсэн хуулийн төсөл хуулийн дагуу боловсрогдож чадчихв. Нөгөө мотшигийн алдарт онлын дагуу боловсруулдаг чадв. Одоо хүний эрхийн 49 оны түгээмэл тунхлын гол гол заалтуудын дор чадчихв. Хүний эрхийн байгууллагыг бид хүчтэй болно гэж зорилго тавьсан энэ
хэрэг орсон байна вэ? Танай туршлага ямар байдаг вэ? Туршлага хуваалцаж байна. Та нар чинь энэ чиглэлээр бараг зарим нь хэдэн зуун жил явцсан байна. Яг олон улсын туршлагыг судалсан манай Монголын судлаачид байна л да. Хичнээн бид нар судалсан гэсэндээ 300 жилийн түүхтэй, 400 жилийн түүхтэй юм тэр бүх нарийн ширимийг бас тедэртэ зөвлөхөд бол ерөөсө буурдахгүй байхгүй юу? За. Тийм учраас бол тэр элчин сайдуудтай уулзсан бол тийм аймаар одоо буруу юм ярьсан юм байхгүй. Ерөөсөө байхгүй. Тэгэхээр яг одоо дэлхийн улс төрийн нөхцөл байдал том эдрээтэй энэ хэцүү байгаа нөхцөлд засаглалын хэлбэр юм уу одоо үндсэн хуулиар бүр цоо шинээр бичнэ гэдэг асуудал бол цаг хугацааны хувьд арай одоо ингээд зохимжгүй ба. Яг одоо харин яг таарсан. Би заавал тэр одоо тэр элчин сайдыг нэрийг хэлээд юм уу эвгүй л оруулаад яах. Гэхдээ хэд хэдэн элчин сайд юм яах. Танай ингээд төр зөхийн та уулзчлаа их өөрөөр юм яриад байна. Их өөрөөр юм ярих. Тэгвэл бид нар одоо яаж ажиллахаа мэдэхгүй байна гэж. За. Тий. Тэгвэл тэр чинь юу вэ гэхээр нэг арахгүй шүү дээ. Ард түмнээ сонгоцсон ерөнхийлөгч нэг юм ярина. Мөрийн хөтөлбөртөө орцсон юм ярина. Ард түмнээ сонгоцсон намын дарга бас тэрийгэ ярина. Тэр их хурлын гишүүн чинь бас тэгээд тойрог дээрээс очоо сонгоцсон бас тэрийгэ ярина. Хэрэг одоо бид энэ гүйц засгал өөрөө ерөнхийч сонгоод тэгээд засгийн газар тэрүүлээ явсан бол нэг л юм ярина шүү дээ. А эсвэл ерөнхийлөгчийг бол тэгж ард түмнээ сонгодог биш. Одоо энтиг тэгж байна. Эсвэл одоо бусад парламент засгийн оронд Германы холбооны бүгдээр Герман улс тэгж байна. Альч тогтолцоог нь сонглоо гэд муу юм байхгүй. Хамгийн муу юм бол хольцсон. Ойлгомжгүй болсон чинь хамгийн муу байхгүй юу? Тэгэхээр одоо яг энэ эгзэгтэй цаг үед ойлгомжтой болох хэрэгтэй. Хин энэ засгийн газараа тэргүүлэх гэж байгаа юм бэ? Яагаад энэ давхардлыг арилгаж болохгүй юм бэ гэдгийг яриад шийдэх ёстой. Энийг яриа шийдэхлээр шинэ үндэс суурь хэрэгтэй байхгүй юу? Яг одоо цаг нь байгаа. 2 жилийн өмнө танай хоёр нам нэгдсэн. Тийм нэг нам болсон. Аа тэгтээ яг тэр тухайн үед энэ асуудлыг ярьжсэн бол тэрнээс ч хойш 2 жилийн хугацаанд одоо гадны дотны нөхцөл байдал өөрчлөгдөд одоо ингээд хань улам хямарсан байхгүй юу? Тэгээ одоо арай өөрөөр эргэж байгаа учраас магадгүй намын удирдлагууд чинь одоо шинэ үндсэн хууль хараахан цаг нь болоогүй байна гэд одоогийнх үндсэн хуулийг сайжруулъя гэдэг асуудал дээр л нэгдээд явж байгаа гэж ойлгож байгаа. Аюу эрдэн гэж хүмүүс яав тэр үед бол бидэртээ уулзаа тохирсон байхныхаа дагуу шинэ үндсэн хуулийн төслийг боловсруулах, бусад намуудын төслийг нэгтгэх, шинжлэх юм бол ямар санаануудыг шинжиж болох вэ гэдэг судалгаа хийгээч, төсөл боловсруулаач гэдэг. За. Ажлын хэсэг байгуулсан ба шүү дээ. За тэрэн дээр бол нөгөө үндэсний арчсан, үндэсний арчсан нам, иргэний зориг ногоон нам, уламжлалын нэгдсэн нам гэд шинэ нам гэд ийм намууд орсон. Ягаад тэд орсон бэ гэвэл тэд нар өөрсдөө бүр өмнө нь энэ хямралыг мэдрээд ард түмэнтэйгээ уулзаад шинэ үндсэн хууль хэрэгтэй юм байна гэдгийг ойлгоод өөрсдөө шинэ үндсэн хуулийн төсөл боловсруулсан юм байна лээ. Тэгвэл ерөнхийдөө тэдэрт нь хүндгэлтэй хандаад тэгвэл шинэ үндсэн хуулийн төсөл боловсруулсан хүмүүс байгаа бол тэр намуудыг ингээд ажлын хэсэгт оруулаад та нарын төслөө нэгтгэе. Ингээд тус тустай яриад иж болохгүй. Бусад намуудын судал дээр хараахан тийгэж бүтэн дээр нь шинэ үндсэн хуулийн төсөл боловсруулаагүй юм байна. Тэгвэл та нар ингээд боловсруулсан намууд ингээд ороод ажлын хэсэг байгуулаа гэж. Та одоо энэний төлөө одоо өнөөдөрч биш бүр 20-30 жил явж байгаа хүний хувьд за тэгээ аль нэг нам гэж одоо нэг намчрахгүй хүний хувьд та нэг ажлын хэсгийг халаад за тэгээ эрдэмтэд оролцуулаад намууд оролцуулаад тэгээд энийг ажиллах. Тэгээ бид 7 сарын 20-нд байгуулагдаад 10 сарын 25 хүртэл 3 сар ажилласан байхгүй. За. Энийг байх танилцуулж ирэх хэрэгтэй. Ингиж ажил явж гин шүү. Ингиж ажил явж гин шүү. Тэгээд 10 сарын 25-нд дуусгаад тэгээ ерөнхий сайд дөрвөн байя. Нөгөө захимжийнхаа дагуу бид ажиллаа дууслаа гэсэн. За ерөнхий сайд бол за бид нар нэг намынхаа баг хурлыг хийгээд хий. Баг хурл дээр үндсэн хуулийн асуудлыг бас нэг ярилцаад хийгээд. Тэгээ баг хурл нь 12 сарын 30-нд болсон. Намын баг хурл. Та оролцсон биз? Үгүй би оролцоогүй. Би баг хурлын гишүүн биш байхгүй. Үгүй тийм үү? Биш, биш, биш. Нэг ч гэсэн залуугийн 3 дуу хайгуур орж би тийм дарга байсан. Би юм байсан гэж хэрэггүй. Би зүгээр та нарт туслая. Зарагдъя. Зөвлөё. Түрүүчтэй заавал баг хурлд орсуугаад яхаа би ч одоо баг насаараа баг хурлд байсан хүн. Тэгээ би баг хурлд ороогүй. Тэгэд тэр 12 сарын 30-нд баг хурл болоод үндсэн хуулийг шинжлэх, эсвэл одоо нэмэлт өөрчлөх асуудлыг судлах эрхийг намын дараа төгсөн ба шүү дээ. Тэгээ намын дараа бол тэрний дараа 1 сарын 3-нд бидний хүлээж аваад 1 сарын 3-нд энэ он гараад хүлээж аваад одоо энэ ажлын хэсгийг шүү дээ өргөн бүрэлдэхүүн дээр. Тэгээд энэ 3 замын аль нэгээр нь явъя гэж бодож байгаа мó би. Байдлыг харахад бол зарим нь огт эсэргүүцээ тэрэггүй гэж байна. Зарим нь болохоор 2-3 хөөрчлөлт хийж байна. Тухайлбал тоо нэмээд л холимог тогтолцоо хийгээл болоо гэж байна. За би ингээд хараад байхад бол яг одоо хувь хүний хэлэх юм бол илүү одоо шинэ үндсэн хуулийн тогтолцоор орвол зөв болох гэж бодож байгаа юм. Гэхдээ ард түмэн аль талд нь байна вэ?
улс төрийн нөхцөл байдал аль талд нь байна вэ? Тэрийг би бас харгалзнаа гэж. Тийм учраас бол та бүхэн маань ард түмэнд хамтаач. Улс төрийн намуутай яриач. Сэтгүүлчтэй уулзаач. Тэд нар маань энд юу гэж хандж байна вэ? Бас судлаач. Тэгээд би бол одоо заавал ийм байх ёстой гэж сүрж явуулгүйгээр гэхдээ дотоод тийм одоо юу гэдэг юм нийгмийн хямралыг шийдэх аргыг бол би олон харцсан. Ойлгомжтой байх хэрэгтэй юм байна. Ергээсээ таны бодлоо дэмжсэн юм уу эсвэл сонсоод өнгөрсөн юм уу юу гэж ойлгох вэ? Уггүй хань хэлж штэ. Би маш тодорхой тайлбарж байна. Гурван гарц байгаа юм байна гэж. Нэгдүгээрт огт юу хийхгүй гэсэн хүмүүс бас нөлөөдөд орж ирээд дуулзаад ах юм аа. Хэрэггүй гэж хэлээд байна. За нэг хэсэг хүмүүс бол ерөөсөө тоо нэмчих 152 болгочих. За тэгээд холимог тогтолцоор оруулчих. Тэгээ нэг ганц зэрэг хилдэ амта намуудыг оруулчих гэж. Маш их олон хүн орж иж уулзаж байна гэж. За гурав дахь нь шин үндсэн хуулийг хийя гэж. Тэгэхээр би бол одоо яг өнөөдөр яг ийм байна гэж би хэлж чадахгүй байна. Гэхдээ миний одоо зөвхөн итгэл үнэмшил их юм. Одоо ингээд хараад энэ зовлон туулаад энэ ачааг үүрхэд бол шин үндсэн хууль нь хэрэгтэй мэрэг гэдэг ойлгож байна. Тий, ойлгож. Гэхдээ заа гэж гайхах хэрэггүй. Тэр чинь ойлгож штеп энэ чинь. Чи тэр ер сайдын ажлыг хийгээгүй учраас бол битггүй штеп. Би хийжээс учраас ойлгоод байна штеп. Ерөнхийдөө давцаад, ерх шаттайгаа давцаад, их хурл дээр асуудлаа шийдүүлж чадахгүй болохоор оюу эрдэнэ солилоо гэд маргааш өөр хүн тавилаа гэд яг л энэ зовлонг ойлгох байхгүй юу? Яг л энэ зовлонг туулах байхгүй юу? Тэгээ харин залуу хүн учраас арай зоригтой юм уу? Эсвэл арай холыг харж чадж гинүү, боловсролтой учраас тэгж гинүү. Энэ хөрс хэрэг шиг зөвлөө, зандарч тар даргатай зөвлөө, гурвуулаа шиг баг болоод нөгөө анх ярьж ирсний хадаагу. Ер нь одоо энийг ойлгомжтой болгох гэдэг дээр зөвөө зөв гэж. Тэгтээ бас болгоомжлоод яг нөгөө өнөөдөр нөгөө өдр болгон балбуулж байгаа хүн чинь бас болгоомжлөн шүү дээ. Яг тэгтээ би одоо яг бүр цаг нь тулаад бүр яг ингээд Бүр яг ингээд асуух юм бол би өөрийнхөө санаа бодлыг хэлнэ. 2019 онд үндсэн хуулинд өөрчлөлт оруулахдаа яг таны энэ асуудлаар одоо ингээд санал асуулга явуулсан чинь олон нийтээс дэмжлэг аваагүй учраас энэ асуудал орхигдсон байх шүү дээ. Тэгэхээр дахиад энэ асуудал байхгүй харин алийн юм бэ гэдгийг ард түмнээсээ сунгаагүй байхгүй юу? Ерөнхий чинь засаг байх юм уу? Ерөнхийдөө ерөнхий ард түмнээс сонгогдож байгаа юм чинь засгийн газрын тэргүүн байгаад одоо Америктээ ажиллах. Америк чинь тэгдэг шүү дээ. Ерөнхий ард түмнээс сонгогдож байгаа юм чинь засгийн газрын тэргүүн байна. Засгийн газраа толгойлоод ажиллана гэж. Тэгсэн нөхцөлд бол парламентийн гишүүн засгийн газрын гишүүн байж болдоггүй. Яагаад бол хоёр танхим юу засгийн газар парламент хоёр бие биенийг хянах ёстой. Тэгэхээр ингэж хутгалдаж болохгүй гэж үздэг байхгүй энэ загвар чинь өөрөө. Манайх болохоор одоо ерөнхий засгийн элемент буюу ард түмнээс сонгогдож ерөнхийдөө тодорхой мөрийн хөтөлбөртөө тэр хүн ажиллах гад байдаг. Тэгэхдээ өөрөө дэрэгд нь ажлуудыг засгийн газар байхгүй. А засгийн газар нь болохоор парламент олох болсон намынхан дарга нь ингээд засгийн газрын гишүүн болчдөг. Тэгээ инээсээ болоод энэ хоёр чинь ажилланд давхцаад байна шүү дээ. Тэгээ энэ давхцсан ажлыг бол зарим нь харахтаа бол хоорондоо муудалч байна гин. Зарим нь одоо бие биенийхээ ажлыг давхцуулж байна гэж байгаа. Хин хариуст хүлээх нь мэдэхгүй. Ийм байдалд оршиг. Тэгэхээр энийг хагалж засъя гэж. Яг бид нар хоорондоо ярихад бол одоо ардын намынхан байна, арчс намынхан, бусад намынхан бол ерөөхдөө за энэ одоо иргэн тойрон байгаа нөхцөл байдлыг харахаар бол бид нар бол парламентийн засалд яриад ийм байна гэж ярьдгийн. Тэгээд тэд нар ямар хүсэл тавьсан бэ гэхээр та энэ төсөл мөсөл боловсруулах ажилд идэвхтэй оролцоорой. Тэглгүй явах ээ, туршлагатай хүн байна гэж. Тэгтээ бүгдээрээ парламентийн засалын хэлбэрийг сонгуул яаж юм бэ гэж. Ингээд одоо санал солилдсон баггүй юу? Тэр нам нийлж явах үед. Тэр гэрээд ч гэсэн тулсан байгаа. Тэгээд би нөгөө ярьсан хэлсний хэрэгжүүлэх дуртай учраас хэлсэн юм аа ажил хэрэг болох дуртай учраас би тэрний хойноос ингээд тэр хоёр нам нийлснээс хойш ерөнхий сонгуул өнгөрснөөс хойш маш идэвхтэй ажиллаж байгаа. Гэхдээ хоёр нам нийлж байгаа таа хэлж штэ оо шинэ үндсэн хууль одоо босруулах асуудал дээр бол санал нэгдсэн гэж хэлж шиг боллоо. А би бол одоогийн одоо ардын намын удирдлагууд бол шинэ үндсэн хуулийн тухай биш. Одоо бид нэр бол одоогийн үндсэн хуулиас сайжруулад өөрчлөлт явах ёстой гэдэг ийм байр суурь дээр байгаа гэдгээ удаа дараа илэрхийлээд байгаа шүү дээ. Тэгэхээр одоо хэлж дээ. Эсвэл ерөнхий засгалтаа, эсвэл парламент засгалтаа болох тухайс үл ярьдж шүү дээ. Тэгэхээр аль нэгэн засгийн хэлбэрийг сонгох гэж чинь л шинэ үндсэн хууль байхгүй юу? Тэгэхээр яг тань тийм засна гэж байхгүй. Угаасаа ерөнхий засгал бол шинэ үндсэн хуультай болно гэсэн үг. Парламент засгал гэж байгаа бол шинэ үндсэн хуультай болно гэсэн үг байхгүй. Тэгэхээр аль нэгийг сонгох гэдэг чинь шинэ үндсэн хуультай болно гэсэн үг. Яг 2019 оны үндсэн хуулийн өөрчлөлтөөр бол тухайн үед одоо ерөнхийлөгч асан батгуулга бол яг энэ засаглалын хэлбэрийг солих хэсэг асуудлаар ард нийтээс асуу гэдэг юм санал тавьсан. Гэхдээ яг улс төрийн нөхцөл байдал эдрээд энэ хоёр том хөршийн дунд байгаа энэ бас магадгүй ард түмэн одоо сэтгэлийн хөөрлөөр үеч гэдэг юм уу одоо ингээд ерөнхийлөгчийн засаг гэдэг ингээд хэлчихвэл бас Монгол улсын аюулгүй байдал цааш та ноцтой асуудал үүснэ. Тийм учраас энийг заавал ард нийтээс асуух шаардлага
байна уугүй юу гэд энэ асуудал асуулгүй яах вэ? Дарчилсан улс оронд арднаас хүмүүсээ асуухаасаа ерөөс айх хэрэггүй шүү дээ. Ингээд нэг юм зохиогоод одоо дэлхийд ийм аймаар байна, эсвэл сайхан байна, эсвэл юм гээд ард түмнээсээ асуухаасаа айдаг юм уус гэж байхгүй. Швейцар гэдэг улс чинь өнөөдөр бараг сар болгон ард түмнээс юм асуу шийдчихэж шүү дээ. Швейцар. Бид нар 1945 онд 10 сарын 20-нд ард түмнээсээ асуугаад тусаар тогтол улс байх ёстой. Бид нар өөрсдөө ингээд биедач хөгжих ёстой гэж ард түмэн хэлсэн шүү дээ. Ард түмэн тийм тэнийг биш байхгүй юу? Сүүлийн дэлхийн дахин улсын нөхцөл байдал маш хурцтмал байгаа. Тэгээд хоёр том юм татлалтаар дэглэмтэй улсын дунд байгаа жижиг буура орны хувьд өнөөдөр засаглалын хэлбэрээр оролдох нь эрсдэлтэй гэдэг асуудлыг бас судлаач сануулад байгаа шүү дээ. Яг ийм үед бол яг ийм үед тань оролдох ёстой байхгүй юу? Яг ийм үед яг тэгвэл ойлгомжгүй хариуцлага хүлээхийг мэддэхгүй. Ажил нэгэ давхарцсан. Ийм нөхцөлд яг одоо тодорхой болох хэрэгтэй байхгүй юу? Тэгэхгүй ийм ойлгомжгүй байгаад байхад бол бид нар бол яванда ерөөсө хариуцлагагүй улс болоод тэгэл нэг ард түмэн бухимдаад тэгээ ард түмэн харин бухимдсан ард түмэн бол бүр хурц хэлбрээр энэ одоо төр засгийн үйл ажиллагаанд оролцоод тэгээд энэ гүнзгий хямрал орох гэдэг байхгүй юу? Тэгэхээр заавал тийм хурц хэлбрэлөөр оруулж заавал ард түмнийг бүр ингээд бүр уурлуулж бүр бухимдуулж тийм байдалд оруулалгүйгээр ухаантай аргаар шийдэх цорын ганц арга бол үндсэн хуулийнхаа тогтолцоогоороо аль тогтолцоо вэ гэдгийг шийдэх цаг гэсэн байна. За яг хуу та ингэж штэ засаглалын хэлбэрийн асуудлыг ард нийтээс асуухад яагаад болохгүй юм бэ гэж хэлж байна. Зөвөр асуулахад магадгүй бас ингээд ерөнхийдөө чинь засаглалтай болъё гэд хүн ард нийт нь одоо тийм санал өгчвөл яах вэ гэдэг асуудал. Үгүй яах чгүй. Ард түггүй ерөнхийдөө засалдэд чинь бол манайхны айгаад байгаа тийм дарангуулч бий болох засал бас биш байхгүй. Тэгвэл ягаад Америк дарангуул бий болохгүй байна? Америк чинь ерөнхийдөө засалтай штэ. Дээд зэргийн одоо хамгийн сонгоод ерөнхий засгалтай чинь өнөөдрийн төвшөнд Америк Швейцартай барьцах шаардлага байхгүй. Үгүй барьцлагүй. Ягаад бид нар Оростой хэлтэй барьцахгүй? Жижиг буура ядуу орно шүү дээ. Тэгэхээр одоо Казахстан ерөнхий засгалтай байна тий. Кыргызстан ерөнхий засгалтай байна. Азербайджан ерөнхий засгалтай байна. За Америк нэгдсэн улс ерөнхий засгалтай байна. Одоо ингэж ерөнхий засгалтай улс олон байна. Эндээс айх хэрэггүй. А зүгээр хамгийн гол нь бол тэдгээр улсууд манай Монголоос арай өөр давуу тал маш олон байна шүү дээ. Тэгэхээр ерөөсө тэр геополитик медицин гэж холиод үндсэн хуулиа бодлуулаад тэгээд тэр геополитикийг ярьж байгаа усуу чинь өөртөө л өөрийнхөө эрх чиг явцсан яриад байгаа байхгүй. Тэрийн сэтгүүлчд мань нэгэд ойлгочоод буруу ойлгочоод угаасаа Монтескье гэдэг хүн чинь энэ онлыг гаргахдаа ард түмэн, цорын ганц ард түмэн тэр онцгой бүрхийн эрхийн их сурвалж мөн бөгөөд тэр эрхийг эдэлдэг субъект юм гэж. Ард түмний бүрийн дотор бол хууль тогтоох, гүйцэтгэх, хууль хэрэгжүүлэх, шүүх гурван мэдлэг. Гэтэ энийг нэг байгууллага өгч болдгүй юм байна. Нэг хүнд өгч болдгүй юм байна. За энийг 3 хувааж хэрэгжүүлэх системээр. За их хурлыг парламентыг байгуулъя. Тэр хууль тогтоо. Ганцхан хууль тогтоо битгий өөр юмөр оролцогч. Энэ өөр юмөр оролцож болохгүй. Нөгөөтг нь засгийн газар байгуулад өдөр тутмын хууль хэрэгжүүлэх ажлаа хариуцна. Нөгөөтг нь шүүх. Энэ 3 бол бие даасан тусдаа байгууллагууд байх ёстой. Хин нэг нэгээсээ төрөх ёсгүй. 2019 оноос өмнө бол яг таны хэлтгээр дээр ерөнхийлөгчийн засаглал болон миний хэлтгээрийн хооронд ер нь бас тодорхой хэмжээгээр зөрчил байсан. Гэхдээ 2019 онд үндсэн хуулинд өөрчлөлт оруулахдаа ерөнхийлөгчид одоо ингээд 50 гаруй хуулиар нэмчихсэн байсан тэр эрх мэдлийг нь ихийг нь хасаа ийцсэн. Ерөнхийлөгч өнөөдөр бэлэг тэмдэг төдий байгаа учраас энэ дээр нэг ноцтой зөрчил харагдахгүй байна. Харин ерөнхийлөгчид байдал хамжсан байгаа гэж байна. Одоо тэгэхээр 19 онд юу болсон бэ гэхээр бол үнэхээр тэгж одоо парламентын сасслаа шийдэх хэрэгтэй байсан бол ард түмэн ерөнхийг сонгохгүй яг германтай адилхан хоёр танхим юм уу эсвэл нэг танхим байгуулаад тэндээсээ парламентаасаа ерөнхийг сонгодог. Ерөнхийч бол бэлгийн шин чанартай. Тэрийг 19 онд хийгээгүй. Тэрийг 19 онд хийгээгүй учраас 21 онд юу боллоо? Ерөнхийг сонгол болсон. Ерөнхийг сонгол болтод юу гэлээ? Хөрсөг ардын намын одоо нэр дэвшээ сонгосон ялсан. Ялхтаа ямар лоозон дэвшүүлээ? Баялагтай эзэн Монгол гэдэг лоозон дэвшүүлсэн. Байгалийн байлга ард түмэндээ өгөө гэдэг лоозон дэвшүүлсэн байхгүй юу? Энэ чинь зүгээр бэлэгдлийн асуудал биш байхгүй юу та? Ерөнхийдөө дангаараа бодлого хэрэгжүүлэх боломжгүй. Тэгэхээр засгийн газар улсын хурлтайгаа хамтарч хэрэгжүүлж. Үгүй алинч дангаараа бодлого хэрэгжүүл. Засгийн газар ч гэсэн бодлогоо дангаараа хэрэгжүүлж болцоогүй шүү дээ. Тэгэхдээ хувилдаж болохгүй байхгүй юу? Хувилдаж болохгүй. Эсвэл биевийнхээ ажил саад болж болохгүй. Тэгээд явах шүү. Тэгэхээр ерөнхийдөө ч өөрөө нэгэнтээ баялагтай эзэн Монгол гэдэг юм доозон дэвшүүлээд ард түмэн дэмжсэн. Тэгэхээр энэ чинь бэлэгдэл биш. Зодоо ард түмэн шаардна. За хөрсөх ерөнхийлөгчөө тэр лоозо хаа байна. Тэрийг одоо хэрэгжүүлнэ гэдэг ард түмэн. Энэ одоо жагсаал болж нүүрсний хулгайг хүмүүс бухимдаад жагсаад байгаа чинь тэр хүлээлт байгаад байгаа байхгүй. Тэгэхээр таны хараа бол ерөнхийлөгчийн хангалттай хасааг байна гэж тайлх гээд байна уу? Ард түмнээ сонгосон ерөнхийлөгч бол хизээчсэн хинээс ч илүү хүчтэй байна.
хинээс ч илүү хүч. Ягаад бол арт түмэн тэр хүнд мандат өгсөн байхгүй юу? Бүхэл бүтэн Монголын арт түмэн. Тийм учраас бол тэр хүн бэлгэдэл царайлаа суусан ч хүчтэй байна. Одоо арт түмний гаргаж ирсэн тэр хүн гэдэг чинь бол тэр ганц хоёр хуулийн хоёр юм нэмч хаслаа гэдэг тэр бол асууд биш. Ёс суртахууны хуулийн хэрэгцүүн талаасаа тэр хүн бол төрийн тэргүүн арт түмнээс сонгосон ерөнхий дутаар хүчтэй. Онлон тэмэл юм чинь эсвэл дотоод ерөнхийлөгчийн засаглалыг бас дэмждэг гэсэн. Үгүй үгүй. Би өөрөө онлоороо бол засгийн газрыг арт түмэн байгуулах ёстой гэж үздэг хүн байхгүй юу? Нөгөө Монтексегийн онлыг уншихлээр тэр харагдаад байгаа байхгүй юу? Тэгтэл тэрийг янз янзын одоо байдлаар зохицуулаад за парламентод олон хавсан судалтай нам нь засгийн газрынхаа тэргүүнийг гаргадаг тийм парламент засгал байна. Тэр парламент хүчтэй гэсэн үг биш аахгүй юу? Зүгээр засгийн газрыг хэн толгоолж байгааг дээр л энэ хоёрыг ингэж ялгаж нэрлээд байгаа байхгүй. Манайх тэрийг ойлгохгүй парламент хүчтэй байхыг парламент засгал гэж хэлээд байгаа үгүй. Засгийн газрыг хэн байгуулах юм гэдгийг чинь болж байгаа. За арт түмэн байгуулж байгаа нөхцөлд бол ерөнхийдөө сонгоод арт түмэн байгуулж байгаа нөхцөлд ерөнхийдөө засгал парламентод олон хавсан намын дарга засгийн газрыг толгоолоод парламентсаа төрж байгаа тэр парламент засгал. Би тэгэхээр энэ дээр аль нэгэн талд нь ормооргүй байна. Аль нэгэн талд нь ормооргүй. Өөрөө намайг оруулах гэдэг шүү дээ. Би аль нэгэн талд нь орох ч юм биш. Онлоор нь явах юм бол тийм юм байлээ. А би бол харин хэлж дээ шүү дээ. Бид ойлголцоод манай энэ залуу дарга нар байж бас энэ зовлон яг надтай айлхын туулаагүй ч гэсэн. За. Гадаас нь харж шүү дээ бидний. А та нарын үед ингэж яасан, та нарын үед ингэж яасан. Нэрээ тийм шүү гэдэг эн чинь ухаантай залуучууд бас ном үзсэн залуучууд учраас ойлгоод тэгвэл парламентын засаглалыг бүгдээрээ төрш төгөлдөр болгоё гэж ойлголцоод аль аль нь. Тэгээ парламентын засаглалын хувилбар дээр бүгдээрээ тогтоод шинэ үндсэн хуулийг тийм загвараар боловсруулъя гэж ингэж ойлголцоо. Та тэр ганц орчлсон тоглолт хийгээгүй хоорондоо ярьж зөвшөлдсөн байсан гэж хэлэх гээд байна. Тэгээ яагаад намын дарга нар чи гинт сандраад энэ одоо юу яриад явчихвэ? Тийм байхгүй шүү гэж. Яг их хурлын гишүүд өөртөө зарим нь эргэлзээд энэ яг цаг мөн үгээд өөртөө ч адилхан одоо бие биенийг айлгаад одоо ингэж айгүй эвгүй байж тээ ингэж оролдож болж байгаа юм уу ч гэшиг. Би бол нөгөө ажил хийхгүй учраас харьцангуй чөлөөтэй би явж яваад штеп. Нөгөө ярьсныхаа дагуу ажил хийх гэдэг штеп. Ингээд туслах гээд байгаа байхгүй юу? Тэгэхээр ажил хийж байгаа уусууд чинь хөрхий өдрөр болгон ямар нэгэн одоо шүүмжлэл, ямар нэг юмд хэмзэг ханд. За тэгэл ялангуяа одоо орчин үед бол бидний үед бол тийм байдаггүй гэж их сайнч байж тэр утгаараа. Одоо бол нөгөө Facebook гэдэг юм би болцсон. Facebook дээр л ингээд савчдаг, сэвждэг. Тэгэхээр л бас хөрхий болгоомжлдог юм шиг байгаа юм. Ерөнхий сайд бол та бүхэн маань сэтгүүлчд юмыг гүнзгий олж хардаг бол гурван зам гэж хэлээд байгаа шүү дээ. Гурван зам. Амар юусан дараач гэсэн тэгж хэлсэн байх лээ тэр. За нэг нь юу ч хийхгүй бай. Тэгэл одоо ингээл байгаа л хэрэг гэж. За. За тэгээд Монгол улс хөгжихгүй байна гэж бүгд тэрэ шүмжилж байгаа. За тэгвэл юу ч хийхгүй гэж болохгүй юм байна. За тэгвэл жоохон өөрчлөлт хий. Тэг одоо жоохон өөрчлөлт рүү явах гээд ашиг байна л да. Тэр жоохон өөрчлөлт нь юу байх хэрэг вэ? Тэр зөвлөх зөвлөлөө одоо дамжуулж санд асуулга зохион байгуулж байгаа нэртэйгээр шинэ үйлчлэл хэрэгтэй. Хэрэггүй гэж одоо наттай адилхан миний эсрэг хэрэггүй гэж ярих, би хэрэгтэй гэж ярих хоёр хүнийг оруулж өгнө. Тэр зөвлөлт зөвлөлдөр яриулах хэрэгтэй байхгүй юу? Таны эснэр тийм эсрэг тесрэг санал бодолтой хүмүүсийн аль альнийх нь одоо лекцийг оруулсан гэж хэлсэн дээ. Оруулаагүй, оруулаагүй. Би өөрөө орох гэж оролдоод танаас өөр судлаачдыг оруулж яриулсан гэж яриад. Үгүй тэгэхээр үгүй үгүй. Тэр чинь дандаа энэ шинэ үнцэг бол хэрэггүй гэж хүмүүсийг яриулсан байхгүй. Тэр чинь бүгдээ мэдчихсэн шүү дээ. Та одоо өөрийг нь оруулаагүй гэдэг гомдоод. Үгүй үгүй. Тэгвэл эсвэл заавал би ярих хэрэгтэй биз үү? Одоо манай ажлын ингээд яачлаа гэдэг гомдоод байгаа юм шиг харагдаад байна. Үгүй үгүй. Би заавал тэрэнд одоо би бол оруул одоо энэ бүхнийг сайн тайлбарлах чадвартай гэдгээр мэдж байгаа учраас тэд нар айжиж магадгүй шээ намайг оруулах юм бол айгүй л энийг хоёр дараач ирсэн тэр заалыг тавьсан юм уу тавьсан би одоо ормоор байна тэр бүр зөвлөлт зөвлөлд нь орё гэсэн за тэгээд оруулах юм шиг ярьж яснаа тэгээд таг дуга тэгэхээр би тэгвэл багшаар орж одоо энэ ягаад ийм ойлгомжтой төр зүсэг хариуцтай төр зүсэг байх хэрэгтэй юм бэ гэдгийг ярь гэсэн тэгээд хариуч өгөөгүй заач хээгүй өгөөч хээгүй тэгээд хурлан болоод дууссан байхгүй. Тэгвэл 1570 хүн зөвлөлтөх зөвлийн эхний одоо уулзалтаар 1570 хүн оролцсон тэр одоо зөвлөлтөх зөвлийн хурлд бол юу яасан бэ штэ. Нийт 60 гаруй хувь нь жирийн иргэд шинэ үндсэн хууль хэрэгтэй гэсэн байгаа штэ. Тийм. Та нар үүтэ хар эхний санд асуулгаар шинэ үндсэн хууль хэрэгтэй гэж 60 гаруй хувь нь хэлсэн байгаа. Тэрний талын тасдаж авчираад Улаанбаатарт хурлдуулаад 2 хоног одоо нөгөө хэрэггүй гэдэг багш нараар үг хэлүүлж яваад тэгээд судлаад ахаад санд авахад бол 30 гаруй хувь нь хэрэгтэй шинэ үндсэн хууль аа бусд нь хэрэггүй гэж хэж. Тэгэхээр шинэ үндсэн хууль хэрэгтэй хэрэггүй гэдэг маргааныг яг ёсоор нь зохион байгуулах юм бол арт түмэн шин тогтолцоо хариуцлагатай тогтолцоо хинтээ ямар хариуцлага тооцох нь
ойлгомжтой тогтолцоо хүсээд байгаа байхгүй. Тэгээ урд нь бид нөгөө энэ үндсэн хуулийн төслийг боловсруулах тухай асуудлыг ярилж байгаа зандарч нар дараа нь шилвэл энтхийн загварыг сонин юм байна лээ. Азийн загвар, Японы загварыг сонин юм байна лээ. Солонгосын загварыг сонин юм байна лээ гэж санаа солилцож хөрс хэрэгчл хоёр тамигтай парламентаа байж ч нэг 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 хяндаг юм бэлээ тэр их зөв юм бэлээ тэгэхгүй ганцхан тахимтай парламент чинь өөрөө хэний ч хяналтанд орч чаддгүй ордоггүй хоёр тамигтай болоод нэг нэгээр нь хянуулах байдлыг үүсгэхгүй яасан юм бэ гэсэн би бодолтой шүү гэж а ерөнхий сайд болохоор бол яг одоо өнөөдрийн ажилд нь тулгамдж байгаа ерөнхий ч ажлын хэвэл хий тэгвэл ерөнхий ч сонгоод засгийн газрын тэргүүн болго эсвэл Засгийн газар парламент засалтай юм бол парламентс байгуулсан засгийн газар нь хинтээч давхарцахгүй ажиллая хийя. Энийг ойлгомжтой болгож өгөөч ээ. Түүнээс би одоо заавал тийм болно. Энэ бохолоор тийм болохгүй гэж ерөөсө хов хөний тухай юм яриаггүй ээ. Тогтцоогоо ойлгомжтой болгож өгөөч гэж ингэж ерөөсө яриад байгаа. Энэ үндсэн хуулийн өөрчлөлтээр одоо жишээлбэл шинэ үндсэн хууль боловсруулах уу эсвэл одоогийн үндсэн хуулиа өөрчлөлөд явах уу гэдэг дээр танаа нэгтцсэн одоо нэг эрх хэрэгч нам дотор чи ер нь эсрэг тесрэг бодолтой хүмүүс маш их байгаа учраас хоорондоо зөрчилдөд байгаа юм шүү. Тэгээд ингээд удирдлагын төвшин ч гэсэн ингээд зөрчилдөд байгаа учраас нэг ингээд ийм яриаггүй ярьсан яриаггүй гэж маргалдаг. Тэгэхээр яг тэр бол одоо бид нар нөгөө нэг нүгэл гатгаа ярьж штэ. Яг одоо манай амар ажлын дараа ерөөхөө сайд хөрсөх ерөнхийдөө зандарч дараа бол натай тань гэж илэрч чадахгүй л дээ. Яагаад бол хөрхийд дээр чинь албан шалтаа би ч албан шалтаа байж байхдаа бол хамаагүй ил ярдггүй. Албан шал чинь өөрөө хүний амыг үддэг. Бас л тийм байдаг шүү дээ. Тэгэхээс арга байхгүй. А би харьцангуй өнөөдөр чөлөөтэй иргэн учраас бол энийг ярьж дээ. Гэтэ би амар нууц задлаагүй. Угаасаа энэ залуучууд чинь энэ залуу одоо энэ дараа нас чинь бол энэ бүхнийг мэдсэн. Бидний дэргэд байж байхдаа мэдсэн. Сүйд нь уншиж мэдсэн. Хоорондоо ярилцаж мэдсэн учраас бол арай холыг хараад энэ зүг юм байна гэж мэдээд байгаа. Тэгтээ ян янзын нийгмийн одоо ийм зүйлүүд нөлөөлөд нь шүү дээ тэд чинь. Тэгэхээр тэд чинь тэрэн таарж хариулахгүй болохгүй байна шүү дээ. Тэгхгүй байвчаад барьж идэв шүү танас чинь. Та нар одоо хэвлийнхэн барьж идэн нөгөө хүмүүс чинь бас ян янзаа хэлэн тэгэхээр идэв чинь жоохон болгоомжлоод цаанаа бас үнэхээр тийм байгаагаа хэлж чадахгүй болгоомжлох байдал байна. Би харин энийг бол одоо эдэр буруутач байгаа шани идэв чинь үнэхээр Монголын төлөө ажиллая гэж бодоод байгаа байхгүй юу? А бидний энэ боловсруулсан төсөл бол бид батлах гэдэг юм биш шүү дээ. Ард түмнэр хилцүүлж өгөөч л гэж байгаа байхгүй юу? Ерөөсөө энэ дээр хэн нэгэн одоо ерөнхий сайдыг шахаад, эвгүй байдалд оруулаад, ерөнхий сайд шахаад, зандарчдаа дараа шахаад байгаа юм ерөөсөө биш. Зүгээр ингээд төсөл боловсруулчлаа. Энэ гарч шүү. Энэ буруу байвал энэ шилүү төсөл боловсруулаач ээ. Тийм ордоо мэддэгтэй боловсруулдаг хүмүүс Монгол зөндөө байгаа байхаа. Тэднийгээ дайчлаач ээ. Тэр одоо энийг ард түмэн хилцээд болж байна гэвэл. Тэгвэл одоо батлаач ээ. За энэ төсөл дотор юу орчих юм бэ гэхэлээ байгалийн баялагийг ард түмний өмч болгоё гэж. Өнөөдөр байгалийн баялаг чинь төрийн бол нийтийн өмч. Тэлэр ард түмэн байна тэрийг мэдэхгүй учраас бидний баялаг гэж бодож жагсаад байгаа байхгүй. Тэгэхээр нийтийн гэдэг дотор чинь ард түмэн орчих юм уу? Нийтийн гэдэг тэр ойлголтыг иргэний хуулийн дотор үзээрэй. Тэгээ иргэний хуулийн дотор нийтийн гэдэг тэр нийтийн өмчийн тухай ойлголт байгаа. Тэр юуны өмч вэ? Төрийн бас байгуулгын өмч. Тэг. За тэгээ шашны байгуулгын өмч. Гэрчгэр орцсон баг. Ард түмэн гэж бичээгүй байна. Тэгэхээр өмчийн асуудлыг иргэний хуулийн дээр бид нар тэгж хэлсэн мөртлөө тэрийг одоо мэдэхгүй байна уу эсвэл мэдэн бодлосноо үндсэн хуулинд оруулаад 6-1 6-2 болгоцсон байхгүй. 6-1 ч нь бол ард түмний мэдл төрийн хамгаалалтанд гээд 6-2 ч нь бол төрийн өмч гэдэг байхгүй юу. Тэгээд төрийн өмч гэдэг тогтолцоо. Тэр төрийн нийтэн гэдэг нэр томьёо дээрээс нэлээд маргаа үссэн шүү дээ. Тийм одоо ч гэсэн ойлгож чадаад байгаа юм байхгүй. Төрийн бол төрийн өмч, нийтэн гэдэг чинь сая миний хэлдэг. Төрийн бас байгуулах шашны байгуулгын өмч байхгүй юу. Тэгэлэр шашны байгуулгад байгалийн байлгаа өгч болохгүй. Эргэж харах асуудал юм байна гэж. Эргэж харалгүй яах вэ? Чи буруу юм. Угаасаа буруу байхгүй. Тий. Тэгэхээр энэ чинь бас эргэж харахлаар бас л нөгөө шин үндсэн хууль хэрэгтэй байхгүй. Одоо нэг нам хэд дамгаас энэ нөхцөл шин үндсэн хуулийн асуудлыг ярьж эхлэх нь бас эргэлзээтэй гэж болохоос тод байна. Тэгвэл нэмэлт өөрчилж ярьж болохгүй шүү дээ. Угүй яах вэ? Нэмэлт өөрчлөлт тодорхой засвар ороод 19 оны үндсэн хууль байхгүй. Нэмэлт өөрчлөлт өөр нэмэлт өөрчлөлт өөр үндсэн хууль байхгүй бас. Тэгэхээр үндсэн хуулийг ярьж болохгүй гэсэн мөртлөө өөртөө зөрчилдөж шүү дээ. Тэсэн мөртлөө нэмэлт өөрчлөлт ярьж болно гэж. Ярьж болохгүй бол алийг ярьж болохгүй. Тий, би бол ярьж болохгүй гэж байгаа. Ярьж болохгүй гэдэг нь би ярихыг хоригдж байгаа. Ярих хэрэгтэй. Тэгээд санаа бодлоо урдуулах хэрэгтэй. Тэгэхээр энийг бол одоо аль засаглалыг одоо үгүй. Тэгэхээр энэ зарчим манай одоо нэг үндсэн хуульд тусаагүй байхгүй харамсалтай. Засаглалын асуудлыг тусаагүй гэж. Юу гэсэн ард түмний бүрийн эрх гэдэг асуудыг ард түмнээс бид үүссэн шүү. Ард түмнээс ихтэй шүү гэдгээ бид нар тусаагүй байхгүй юу. Тэгэхдээ бүх улсын үндсэн хууль, онлайнхаа дагуу хэрэгцсэн үндсэн хууль бол хамгийн ихний үүлдэр нь бол Америкт, эсвэл одоо аль нэгэн оронд ард түмэн
энэ бүрийн эрхийн цорын ганц их сурууж бөгөөд энэ бүрийн эрхийг өөртөө байн хатгах гэсэн үгэлд байгаа байхгүй. Энээс бүх юм үүдэж байгаа. За энийгээ тэгвэл одоо энэ бүрийн эрхийг 3 хувааж хэрэгжүүлэх ёстой гэж. За тэгвэл шүүх хараат бус байх ёстой. Хараат бус шүүхийн эрхийн зөвлөлийг бол их хурлаас томилохгүй. Гэхдээ тэр бол хараат болчих. Шүүхийн эрхийн зөвлөлийг яг их хурлтай адилхан шүүхийн эрхийн зөвлөлийг сонгоно. Ард түмгөрөө сонгоно. Шүүхийн эрхийн зөвлөлийг. Тэгээд ард түмнээс сонгогдсон шүүхийн эрхийн зөвлөл шудраг шүгчийг орж томилно. Олж томилно. За засгийн газар парламентод олох улс нам нь засгийн газраа байгуул. Тэгвэл сонгуулийн хоёр тогтолцоо. За тэр хоёр тогтолцоо нь хоёр хуваагдж байгаа. Их хурлаа хоёр хуваах ёстой гэж. Ганцаараа их хурл байгаа тахлаа хариуцлагын гадна үлддэг, хяналтын гадна үлдчихдэг юм байна. Америктэй байдаг. Тэгвэл хоёр тахимтай байх ёстой юм байна. Ингээд нэг нь бол одоо хууль баталдаг нөгөөх нь энийг үзээд за муу байна сайн байна дээд дот тахим тэгээд муу байвал буцаан тэгээд ажлын хэсгийг хамтарж байгуулад муугийн засна хоёулаа байнга ажиллана одоо бидний төслөр бол 70-75 хүнтэй байна гэж 75-75 хүн тэгээд адилхан за нэг нь бол намын жагсаалтаа сонгоно пропорционал тэр холимог болимог гэж ингэж холиодох хэрэг ба намын жагсаалтаар сонгоно дээд тахимны муу доод тахим тэр доод тахим нь одоо доод тахим нь хамгийн одоо идэвхтэй ажилладаг тэгээд тэр тэнд олох болсон нам нь засгийн газраа байгуулад явна тэгээд амсныхаа дагуу хуулийн одоо батлаад нөгөө талд нөгөө дээд тахим нь буюу улсын хурал нь энэ баг хурал нь вэ энэ улсын хурал нь хуулийн нийлэл үндэсний хурал болно энэ улсын хурал нь болохоор нам бус 75 хүн сонгодно шууд мажоритар зарчмаар Тэнд нам дэвч болохгүй. Зөвхөн нам бусууд дэвшинэ. Намын гишүүн байвал чи түтгэлцэн. Тэгээд тэр тойрогдоо очиод сонгогдлоо. Тэгээд орж ирлээ. Тэр их хурлаа бүрдүүллээ. Тэгээд баг хурлын батлсан хуулийг идэвхтэй оруулахээр энэ нөхдүүд за эн чи юу вүлээ? За татвар нэмий гэж байгаа мó. За энэ дэр бол дэмжиж байна. Энэ татвар хасъя гэж байгаа мó. Энийг бол дэмжихгүй байна. Буцаалаа. Тэгэхээр энэ дээр нэг юм байна. Ингээд нөгөө бивэнээр сонгогдсон дээд тахим нь одоо пропорционалар сонгогдсон доод тахимынхаа ажлыг засна гэхээр нөгөө нэг тойргийн эрх ашигын үүднээс хандаад бас асуудал явахгүй болчихгүй юм. Тэгэхээр тэрэн дээр нөгөө ажлын үргийг хуваарлаж байгаа. Тэгэхээр төсвийн асуудлыг бол одоо энэ тэг тим байдаг. Дээд доод тахим нь зөвхөн төсөв ярина. Дээд тахим оролцохгүй юу? Дээд тахим төсөв ярихад оролцохгүй. Хууль ярихад оролцоно. Төсөв ярихад оролцохгүй. Яг нь төсөв ярихад оролцох теэр нөгөө сумандаа гүйрэх гэж хэлдэг. Хоёрдугаард энэ нөгөө профессор тогтсон профессор сонгогдсон парламентын гишүүн өөрөө хурлаа таслаад тий одоо тасалж ирсэн зарим гишүүд эсвэл хуралдаа оролцохгүй за тий гимтэрэг толгогдсон байвал шууд энэ тахим нь үг дуугүй татна одоо ингээд нэг халдшгүй байнгын хорогоор оруулаад л тэгээд л зовоогоод байгаа мó жаргаад байгаа мó мэдэхгүй тэгэж ягаал тэгэл тэрэнд нь очиод их хурлын гишүүд халдтаа хуралдаал ахмадуудын зөвлөл гэж нэг байгууллага хуралдаал сэтгүүлчид үүдэнд нь овоороод хэрэг авахгүй хурал тассан байна гимтрийг толбогцсон байна за тэгээ 100,000 хүний гар үсэг авсан бүр гэж байгаа сонго тэр одоо тэр хүний эсрэг за энэ хүн бол үнэхээр таслаад байна танхаа байна энэ 100,000 хүн бид гар үсэг зурлаа энийг татаа харин энэний одоо давуу тал нөгөө нэг профессор тогтцоогоор сонгогдсон учраас намынхын жагсаалт нөгөө дараачийн хүн шууд орчихно нөхөс сонгол зарлахгүй Тий, тэгэхээр тэр одоо гишүүч гэсэн өөртөө хариуцлагатай ажиллана. Яг л би хурлаа тасалж болохгүй юм байна. Тэгтээ бас ингэдэг нэг парламентын зардал нэмэгдэн гэж хүмүүс бас жоохон бухимдал. Одоо дангаараа байж байгаа 152 болгосноос 2 хуваагаад нэг нэгийг хямдаг болгох юм бол тэр зардал нэмэгдлээгээд ард түмэнд ашигтай. А дангаараа байгаа 150-аар болох юм бол ёстой ашиггүй. Яг нь харьцангу лобби багс нь яг нь одоо их нөлөө давтах нь багс гэж ярьж. Ёстой харин улам тэнд чинь идэвхтэй явна. Яагаад вэ тэнд чинь жижиг жижиг намаад 1-2 судалт болчмод. Тэр чи бүгдээр лоббид нь шүү дээ. Тэдний амыг үүднэ, амыг үүтхэнт бол бас аргална. За. Яг нэг үүрэхэд бол тийм биз дээ. Тэгээд тэнд чинь орж исэн юм шиг. Хамаагүй юм яруу. Хамаагүй юм яруу гэж дээ. Тий өөрөө. Гүүгүү угаасаа тэгэн шүү дээ чинь. Тэгжлээс бид нар тухайн үед дашлуур гишүүнийг тайвшруулах гэж яаж ажилддаг байлаа тий. Яаж аргаж исэн. Гүү яг одоо дашлуураа чи тэгэхээр хөссөн хөсөөгүй ерөөхэй сайд чинь сангийн сайдтайгаа тэгэл тэр гишүүний тойрог дээр л бас нэг тодорхой хэмжээний мөнгө төвөрөг тавьж тайвшруулж тэгвэл одоо бид энэ асуудлыг тойрог дээр шийдэж өгөөч гэж тэгээ шийддэг л байсан л да. Та өөр хаан байсан тэгэл бүх юмыг дээрээс ингээд тушаачсан доогуура шууд өгдөггүй биелүүлдэг байсан юм шүү. Бас хүн аргадаж одоо ч гэсэн тэгчихлээ шүү. Одоо ч гэсэн тэгчихлээ шүү. Угаасаа намын дарга л
хаан байна уу? Хаан гэсэн нэртэй юу биш үү? Намын дараа л одоо тэр юмыг зохицуулах гэж оролдож шүү дээ. Одоо намын дараа чинь тэр дөржихөнд гişүнтэй уулзж байгаа баг. Намын дараа чинь нарцис тамхинтай уулзж байгаа баг. Намын дараа чинь уулзахаас арга واخгүй шүү дээ чинь ажиллаж байгаа юм чинь. Ийм одоо лобби байд юм аа. Одоо ерөөсөө тэлж шүү дээ өөрөө. Олигархуудын гарт хармаанд бид нар орцсон. Тэ? Баячууд сонгуулийг өдөрдөг. Бид нар үнийн хэрэг дээр юу ч мэддэггүй. Мөн шүү дээ. Бас тийм л байгаа шүү дээ. Тийм учраас олон удаа ялалт байгуулсны нууц нь юунд вэ? Санхүүжилттэй байсан уу? Эсвэл тэ өөр ямар нууц вэ? Би бол жоохон хардж байна. Аа, үгүй ээ. Тэ одоо тэр мөнгөтэй хүмүүс л ярддаг гэж хэлчихлээ. Тэгэхээр та бас нэг олон сонгууль ярьж байна. Бидний үед бол харин өнөөдөр шиг ийм замбараагүй мөнгөтэй хүн байгаагүй байхгүй юу? Манай 2000 онд бид 72 судалтаа болсон. Тэнд бол мөнгөтэй хүн маш цөөхөн байсан. Харин салбарын жинхэнэ одоо шилдэгүүд нь байсан. Таны үед бүгний хамрал бага байсан гэж хэлэх гээд байсан. Байхгүй байсан, бараг байхгүй байсан. Сонгогчдыг бас ингээд худалдаж авдаг ийм байдлараас Монгол улс нь дээгүүр явж ирсэн л да. Үгүй, тэр 2000 онд тийм юм байгаагүй. За. Байсан ч маш бага. Тэр нь бараг одоо сонгуулийн үр дүнд нөлөөлөх хэмжээ биш. Одоо харамсалтай нь сонгуулийг зүгээр явуулахгүй шууд одоо мөнгөөр худалдаж авдаг тийм тогтцоор орчоод байна шүү дээ. Дээр нь одоо 100,000 хүн гар юусан зурсан хуулийн төслийг ерөнхийлөж санаачилж тэр парламентд хэлцүүлэх гэсэн. Одоо ард хүн хууль санааш ирэхгүй байхгүй. 76 гишүүн тэгээд ерөнхийлөж засгийн газар ихтэй гэдэг байгаа. Тэгээд энэ 78 хүн. Нөгөө их хурлын ард хүмүүс ийм хууль санаачилсан байр байна. Энийг ярьмаар үү гэдэг хэлээр тоодгүй. Тэг яг санал сонслоо. А тэр 100,000 хүн гар юусан зурсан. Одоо ерөнхийлөгч одоо тэрийг хуульчилж оруулах боломж нэг тийм одоо ингээд ард хүмүүс өөрөө хууль санааш ихтэй болж гэнэ гэсэн үг. Тэгээд хоёр тагмда парламент хамтарсан хурал хийхдээ үндэсний хурал болоод үндэсний хурал бол ерөнхийдөө сонгоно. Германтай адилхан. Парламентаасаа ерөнхий гэдэг чинь сонгоно. Тий, германтай адилхан. Тэгээд ард түмний дэмжлэг авах уу? Авах хэвчээ. Ард түмэн бол одоо ойлгон шүү дээ. Тэгээд ерөнхийдөө одоо хоёр тагмаас ингэ сонгодоод тэгээд хүний эрхийн үндэсний дээд зүйл гэж байгуулж байгаа. Тэр их гэдэгт ард түмэн өөрөө сонгоно. Одоо бол их хурлаас ингэж байгуулагдсан учраас харамсалтай нь бие даах ажиллах чадвар муутай. Хүний эрхийн дээд зөвлөлд гэдэг нь хүний эрх үндэсний комиссыг одоо статусын нэмнэ гэсэн үг үү? Бүр хамаагүй дээр бол яг шүүхтэй адилхан, засгийн газартай адилхан, парламенттай адилхан болно гэж байна. Ерөөсөө Монголд хамгийн үнэтэй зүйлтэй юм гэхэл манайхан 5-7 хоёрдохоо жаал үгүй. Монгол хүн, Монгол эмэгтэй, Монгол хүүхэд, Монгол эр хүн. Энэ хүний эрхийг л хамгаалж явах юм бол Монгол улс сайхан хөгжинэ. Олон удаа сонгууль явуулах юм уу? Яах вэ? Эсвэл нэг удаагийн сонгуулиараа их хурлаач байгуулаад тэр хүний эрхийн дээд зөвлөж байгуулаад тэгээ нөгөөхний үлээ шүүхийн эрхийн зөвлөлийг. Тэгэхээр ийм гурван эмийг одоо нэг дор байгуулах. Одоо сонгуулийн нэгцэн өдөр гэж байна шүү дээ. Тий, тэр өдөр. Хамгийн гоцон дотор энэ олон эм чинь батх уу? Агүй гуй, батна шээ. Чи тус тустай өөрийнхөө одоо амьдрал хувь заяаг нь шийдчихэж байгаа хүнийг нэг цаг суугаад нэг бүгдлэд болно биз дээ энэ чинь. 4 жилийнхээ амьдрал, 6 жилийнхээ амьдрал, 5 жилийн асуудлыг шийдүүлэх чийж тэгээд ард түмэн өөрөө оо би одоо нэг цаг ч юм уугүй шүү 20 минут ч гэж багдгүй л дээ. Айгүй бол тэр ард түмэн ингээд идэвхтэй оролцохгүй байвал хэдэн мөнгөтэй хүмүүс нийлээд Монгол улсыг ямар ч улс болгож магадгүй байхгүй да. Тийм учраас бол бид нар энэ шин төсөл төс ингэж хийсэн байгаа. Ард түмнийг дандаа ирэх хэдлүүлэх шахад нь үүргэжүүлье гэж. Дандаа ирэх хэдлэхлээр бас болдгүй юм байна. Үүргэн. Үүргэн юу ихлээр та сонгуульд заавал оролцох сандаа өгнө. А цагаа хуц өгч болно. Цагаа хуц өгч болно. За. Та тэгэхээр Монгол улсынхаа төлөө би энэ төр зөсхийн сонгосон эсвэл сонгоогүй гэд хэлэхэд амар байхгүй. Одоо болохоор вирус өртөхгүй байх гэдэг асуудал үүсэх байх. Байхгүй болно тийм. Одоо энэ засгийн газрыг би сонгоогүй. Тийм учраас надад тамар хамаатай байшин гэж ярьд болохгүй байхгүй. Чи Монгол улсын иргэн юм бол арчил чамаас бас шалтгаалх гэдэг. Танаас шалтгаалх гэдэг. Та энийг жинхэнэ шудраг байж яа. Тэгэхээр тэр олигархуудыг шахах харгал бас сонгогчд өөртөө сонгуульд оролцож шахах байхгүй юу? Одоо ингээд хаврын чуулганаар ингээд энэ үндсэн хуулийг өөрчлөх асуудлыг одоо хилцнэ. Одоо 6 сарын 20-оос өмнө л одоо энэ үндсэн хуулийнхаа өөрчлөлт юм уу сонгуулийн хувьд улс төрийн намын хуулийг өөрчлөхгүй бол ингээд цаг хугацааны хувьд боломжгүй болчихно гэж тайлбар гараад байгаа. Энэ дээр та юу гэж харж байна? Би бол одоо ард түмнээс асуугаасаа 6 сарын 20-оос өмнө одоо асуух хийх гэдэг байгаа бол юу ч хийх гэсэн цэг өөрчлөн ч гэж байгаа бол таслал өөрчлөх гэж байгаа бол ард түмнээсээ л асуух хэрэгтэй. Уу давхар дийлийг өөрчлөх чинь асуугаагүй. Уу харин тэр бол харамсалтай цэц тэрэн дээр бол туйлын утгагүй шийдвэр гаргасан. Үндсэн хуулиндээ халдсан өөрөө. Өөрөө халдсан байхгүй юу? Яаж халдсан бэ гэхээр цэцүүл өөрөө үндсэн хуулийг хамгаалдаг байгуулга байхстай байхгүй юу? Эсвэл бусад өндөр албан шалтгуудыг гаргаж байгаа шийдвэр үндсэн хуульд нийцэж байгаа нь гэж үзэх эсвэл нийцэхгүй нэж үзэж тэрийг тэр хууль юм эсвэл ямар нэгэн шийдвэрийн үйлчлэгийг зогсоодох байгуулга байх ёстой шүү дээ. Тэгтэн цэц яасан бэ гэхээр энэ зүйл заалт
давхар дээрээ холбоотой зүйл заалт нь үндсэн хуультайгаа нийцээгүй байна гэж. Тэгэхээр үндсэн хууль чинь өөрөө юунаас бүрддгийг зүйл заалтаас бүрдэн шүү дээ. Үндсэн хууль нь өөрөө үндсэн хуультайгаа нийцэхгүй гэдэг шийд гаргасан байхгүй юу? Харамсалтай. Тэр үед ерөөсөө Монголын энэ хууль эрх зүйн энэ орчинд энэ түүхэнд бол үнэхээр хариуцлагагүй шийдвэр болсон. Тэгэхээр энэ шийдвэрийг гаргахаас арахгүй байдлаар нөлөө дарамт байсан юм шүү дээрээс. Одоо яхав би бол тэгэд таамаглаж байгаа бас тий. Ингээд чичмичиг ингэж эвгүй байдалд орох тэр Чинбатгийн дарагтай чичиг эвгүй байдалд орохын оронд надаар өнөөдөр шүмжлүүлж их оронд бол тогтолцоо тодорхой болгочих хэрэгтэй. Нөгөө талаа нь эрх хэрэгч нам дотор энэ 62 гишүүний дотор ингээд сайд болчихсон амбицтай хүмүүс одоо ингээд ерөнхий сайдыгаа дарамт ламын даргаагаа дарамтлаад за нэг 19 гишүүн одоо гар үсэг зураад яхан бол ерөнхий сайдыг огцруулах асуудал үүсчих гээд байсан учраас магадгүй тэднийхэн одоо гомдлыг тайлахын тулд давхар дээлийг ингээд буцаага сэргээс юм болоо гэж харддаг л. Яг одоо тэг тайлбарлаж байгаа тимчэж магадгүй би бол зүгээр тэрийг сайн мэдэхгүй тэгэхээр тимч явахыг үгүйсэхгүй. Гэхдээ энэ бол зүгээр л өнгөч тайлбар. За. Өнгөч л одоо тайлбар магадгүй одоо зарим ховжим дуртай хүмүүст бол их ярихад сонирхолтой шидэв байж магадгүй. А би тэр ховжим хөөцөлтөх шаардлага байхгүй. Насараа л энэ бүхнийг туулж дундуур нь аль хэв зүг зүгтэй зогсоож ажилласан үеийн хувьд бол уг асуудлыг шидэж чи гэж би ерөөх сайд хэлээд байгаа. Тий, ерөөхөж чижсэн. Заасан зандарчдад даргаж чижсэн. За тэр нь юу гэхээр бол яг энэ хямралын үеийг бол боломж гэж хараараа гэж. Дэлхийн хямралыг, Монголын хямралыг боломж гэж хараараа гэж. Тэгээ гарцаа зүв болчих юм бол маш сайхан боломж. Гарцаа олж чадах бол маш том хямрал. Хоёрдугаард жижиг орон том орны хоорондын одоо ялгаа юу вэ гэхээр бол жижиг орон бол том орноос 10 дахин илүү санаачлагтай, хурдан, хөдөлгөөнтэй байж ич ажилхан явна шүү. Гэхдээ гормонтой, гормоноос нь зурдаал явна шүү. А хэрв бид ингээд яг том орныгаа дуурайгаад яг нэг алах бол нэг алхаад, хоёр алах бол хоёр алах юм бол тэр том орны тоос нь харагдхаа байл шүү гэж. За 3 дугаар зөвлөгөө юу вэ гэхээр бол тэртээ дэргүү та нартаа та наргүй хийж болох ажлыг хийцэн гэж бити яраарай. Бити сэтгэлээ тэгж хуураарай. Өнөөдөр ард түмний өмнө болохгүй юм шиг санагдаж байгаа зүйлийг барьж аваад болгоорой. Тэг зөвлөсөй. Тэрний нэг нь бол одоо энэ шинэ үндсэн хууль аа. Та нар ингээд өнөөдөр ингээд аа гадаадд хэцүү байна, дотоодд хэцүү байна, их хурлын гишүүдийг ярихад хэцүү байна, ингээд дундын хуулиар олох чинь намуутаа уулзахд хэцүү байна гэдээ ингээд тайлбарлаад байх юм бол тэгэл хайрын цаг сүрдэн тэгээ түүхэнд бол яг болцсан алдсан хүн болж л үлдэхвээ. Тийм учраас би одоо энэ шинэ үндсэн хуулийн төслийг ард түмнэр хилцүүлээд өөртөө энэ дээр мэдээж хэрэг бид нар бурхан биш юм чинь алдсан биш. Санал асуулга явуулахад тодорхой зардал гарна л да. Тэгэхээр нөгөө төсөв тусаагүйгээд бас юм мөнгө байхгүй. Хүүхдийн мөнгөч өгч чадахгүй. Ерөнхий сайдын нөөц мөнгө гээд энэ ард итийн 10 санал асуулга явуулах мөнгө байгаа. За тэгээ бүр болохгүй төсвөө тодтол хийгээд тэрийг статья болгоод оруулчих болно. Тэр мэтээр бол ингээд шийдэе гэвэл арга зөндөө. А шийдэхгүй гэвэл мэдээж хэрэг тайлбар ихтэй. Тийм учраас би 6 сарын 20-оос өмнө амжих уу? Санал асуулга явуулна дараа нь гэдэг хуулиа батлна гэдэг чинь. Миний одоо бодлоор 3 сарын 15-нд үнэхээр 3 сарын 15-нд энэ юу яах гэж байгаа бол элт бус шуулга явуулах гэж байгаа. 3 сарын дотор амжих уу? 3 сарын 15-нд явуулах гэж байгаа бол энэ төсөл яриад эхлэеч ээ. Парламент дээр. За. Бус намуудыг уриад оруулцуулаач ээ. Хэвлэл мэдээлэл яриулаач ээ. Тэгээд 7 сарын 1-нд ч юм уу 6 сарын одоо хэдний өдөр гэдэг сайхан өдөр сонгож байгаа л ард түмний санал асуулга асуучих. Тэгээд хуулийн хугацаа нь, хууль өөрчлөх хугацаа нь 6 сарын 20-доор ингээд тасалбар болж байгаа учраас үндсэн хуулийн асуудал бол хамаагүй байхгүй. Би өөрөө сонгуулийн хууль яриад нь шүү дээ. Үндсэн хууль чинь хамаагүй байхгүй. Үндсэн хууль хизээч ярьж болно шүү дээ. Үндсэн хууль өөрчлөлт чинь сонгуулийн хуулиа өөрчлөхөөс арахгүй болно. Тэгэхээр тэр хугацаа нь одоо зөрчилдөхгүй. Аа үгүй. Тэр үндсэн хууль дотроо үндсэн хуулийн шигээр гахахлаар үндсэн хуулийн зүйл заалт хэрэгжих дагсан тогтоол гардаг шүү дээ. Үндсэн хууль ингээд шинээр батлагдаа гэж ботоо тэрний зүйл заалт нь тедэн сарын тедэнд хэрэгжинэ. Тим хода хуулиар явна. Тэрнтэй адилхан тэр сонгуулийн хуулиа бусд хуулиудаа бол тэгж хийж болно. Ямар ч асуудал байхгүй. Тэгэхээр та Монгол улсын ерөнхийлөгч байсан хүн. 3 дахь ерөнхийлөгчийн хувьд бас тухайн үед бас улс төрийн нөхцөл байдал бас тийм ч таатай байгаагүй л байна. Ерөн зүгээр ингээд ард түмнээс сонгогдсон гэж байгаа боловч та нэг л хүн шүү дээ. Тэгэхээр тань дээр магадгүй бас гадна дотноос янз бүрийн дарамт шахалт иржсэн байх гэж харж байна. Гэхдээ айхтарч тэгж дарамт шахалт юу хав. Тэр чинь яаж бие авчих бас болно шүү дээ. За. Өөрөө дарамт шахалтанд их амархан ордог хүн байвал тэгэл ороо л яваад байна. Аа орохгүй гэвэл орохгүй шүү дээ. Чи би оюун. Тэр тохиолдолд нь байна. Оюулхон гэрээг одоо би эргэж санаж яана л да. Оюулхон гэрээн дээр бол одоо гадаадынхан энийг батлаад өгөөч. Энийх одоо хэрэгтэй гэж. Би тэгэхэд бол үгүй ээ. Оюулхон гэрээг бид нар бол
тодорхой хугацааны дараа Монгол буцааж өгөх маягаар л батлая. За. Эрдэнэттэй адилхан. Бид нарт одоо мөнгө байхгүй, боловсон хүчин байхгүй, технологи байхгүй, дэд үүс байхгүй. За ийм одоо сул талууд байна. Бид энийг ойлгож байгаа. Гэхдээ энэ бол Монголын газар нутгаар байгаа баялаг учраас Монголын ард түмэн энэний үр чимийг хүртэх ёстой. Яг энэ бол хэний ч бий болгоогүй баялаг, та нар ч бий болгоогүй, бид ч бий болгоогүй. Энэ бол одоо бурхан тэнгэрээс юм уу? Өвөгдөөсөөс мань энэ нутгаа бүтэн бүрэн бүтэн авч үлдээд тэг газар доор ийм баялагтай нутгийг бид нар авч үлдсэн байна. Энэ бол бид нар дундаа хөмчлөх ёстой. Айлгийн гадаад юм уу дотоодын компани өмчлөж болохгүй гэж би байс руу идэр хэлээд тэгэд бол ерөөсөө одоо юу гэдэг юм нэлээд дарамттай байсан тийм хэвэл мэдээлэлч намайг их дарамтлаж байсан. А одоо энэ хоёр одоо ингээд гадаадын хөрөнгө оруулалтыг зогсоолоо. За. За эсвэл одоо нэг намын нөхдөд байж гисэн та гадаадын хөрөнгө оруулалтыг зогсоолоо. Гадаадын элч сайдын ямдууд ч гисэн та ингээд гадаадаас том компани нэртэй компани орж ирэхлээр гацаалаа гэх зэрэгэр тийм байсан. Байдаг шүү дээ. Одоо ч тийм байгаа баг. Тэгэд би бол харин тэрэн дээр бол үгүй ээ. Миний нүдэнд, толгоонд, тархинд арт түмэн харагдаад байна. Би тэгж хэлж ирсэн. Том өгөлдөө. Тэгвэл арт түмэн сонгоч ирэх гэж бол тэгж хэлэх хэрэгтэй байхгүй. Ингээд тэгсэн оюутан хоног орио тантагийн нөхдөд чинь үгүй ээ. Бид нар бол хувийн компани бол ашиг бодно. Тэм учраас бол бид нар авсандуул авна. Буцааж өгөхгүй. Тэгэхээр би үгүй ээ. Тэгвэл бид нар бол одоо энэ байгалийн баялаг, Монголын баялагыг юм чинь. Одоо бүгдээ энэ дээр бол та нартай ахад хилцээ хийгээ. Тэгээ яг хилцээ хийж яши. Тэгэд нөгөө 9 оны сонгуул гэдэг бүдлээ та сонгуул болоод би ажиллаа өгөөд тэгэд та нар харалта юм ажилладаг. Би ажиллаа өгөөд ажиллаа өгөхдөө дараахан над юм хийх гэж оролцсон шүү дээ. Тэгэхээр чи ч нөгөө саад болж исэн их хөөр нь зайлцсан учраас 9 оны одоо над би өмнөд хийх нөхцөл бүрдсэн гэж үзэжсэн биз. Тэгтэл харин яг даваасрын гişүүн, тэрвэш тав гişүүн за одоо иргэний хөдөлгөөний хэсэргүүц зэрэгт хойшлуулаад тэгээд намар нь хийсэн шүү дээ. Намар нь хийгээд одоо тэр үед бол төр засгийн тэргүүн их хурлын дарга ус хүмүүс тэр ёслолтод оролцоод тэгээд ойлхон гэрээ маань ингээд батлагдсан байхгүй. Тэгэхээр би одоо ингээд сайжруулах гээд энэ засан газар одоо хэлчихвэр шинээр суугаад явж байна. Тодорхой нэг ахиц гарч ийн гэж бодлого шүү дээ. Тий, жижигхан ахиц гарч ийн л дээ. Мэдээж тэр одоо Монголын 34% холбоотойгоор өссөн өрийг тэгэлдээ тий, гэмэдийн сайн байна. А тэгтээ байгалийн баялаг буцаад Монголын ард түмэд олдохгүй байхгүй. Зөвхөн татварын хэлбэрээр олдож магадгүй. А 34% ногдлаа шиг хийж хуваарлах юм бүүмэд. Тэгэхээр 34% одоо ногдлаа шиг хуваарлах асуудал тодорхой биш. А зөвхөн татварын хэлбэр. 30 жилийн дараа гэсэн л нэг горилго байна. Тийм. Тэгэхээр тэр чинь горилго байгаад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бол харамсалтай нь одоо бид нар тэгэхээр Эрдэнтийн одоо 51% авцсан бол ногдлаа шиг авч байна, татвараа ч авч байна. Ажлын боловсон хүчтэйж бэлдсэн одоо ингээд ажиллаж чадж байна. Эрдэнт гэсэн хот тэр аяара одоо тэр үйлдвэрээс тэтгэгдэж өсөөд одоо бие даасаа хот болоод ингээд явж шít. Тэгэхээр таныг ерөнхийлөгч байх үеэс яригдчих эхэлсэн тий байгалийн хин хоолойг Монголын нутгаар дамжуулах гэдэг асуудал бол одоо л ингээд ажил хэрэг болох одоо асуудал явж байна. Гэхдээ зүгээр дэлхийн улс төрийн нөхцөл байдал, геополитикийн байдал тухайн үеийнхээс шал өөрөөр эргээд одоо хүйтэн таны нөхцөл байдалд орцсон энэ нөхцөлд энэ одоо төслийг яаравчлах нь зөв буруу юу гэдэг эргэлзээ байна. Тий энэ дээр бол одоо маш сайн бодох хэрэгтэй. Өстой нэг төрөний хэл дээр нэг 7 огтлч 7 хэмжээнд огтлох хэрэгтэй. Энэ дээр бол бид одоо ёстой Оростой ажиллаж сурцсан, Хятадтай ажиллаж сурцсан, за тэгээд маш их туршлага хөрвүүлсэн хөндлөнгийн одоо орнуудын маш том экспертүүдийг хөлсөж аваад тий. Тэгээд гэрээгээ маш сайн хэрэгтэй хий гэж явал. Ерөөсө энэ бол манай аюулгүй байдал аюулзуунд учруулж болохгүй. Тий. Амжиргаанд аюулзуунд учруулж болохгүй, тусаар тогтлонд учруулж болохгүй. Энэ бол одоо дайн дэжин үүсгэх шалтгаан болж болохгүй. Энэ бол одоо Монголын орны хөгжил дэвшил зөвхөн байх ёстой гэсэн шалгуурууд тавина. За ийм шалгууртаагаар гэрээ хийнэ гэж. Тэгээ шалгууртаагаар гэрээ хийгээд тэгээд тэр нь үнэхээр одоо олон улсаар батлагдаад магадгүй тэр гэрээний одоо оролцогч тал нь бол зөвхөн Монгол Орос хятад гур биш өөр одоо хөндлөнгийн байгуулгач байж болно шүү дээ. Гэхдээ ингэж олон талаас нь бодож аваад тэгээд хийх юм бол энэ ашигтай гэрээ болж магадгүй. А түүнээс биш одоо бидний туршлага муутай яаран дааран хийгээд сүлд нь эргээд энэ одоо өнөөдрийн нөхцөл байдал ямар байгааг бид нар харж штэ. Энэ нөхцөл байдал маань эргээд тэр цаагаар явж байгаа гай түүгээр явсан түүгээр дуудаж орж иж магадгүй.
Тэгэхээр таны өөрийн чинь болгоомжлол бас зөв. Тэгэхээр таны үед бас энэ газрын тосны одоо тэр бүтээгдэхүүн хуваах гэрээг одоо сайжруулах асуудал бас яригдчихлээсэн баг. Тэгэхээр тухайн үед одоо ингээд газрын тосны бүх ордууд одоо хэтийн компаниудын мэдлэлтэй шүү дээ. Тэгэхээр Монгол бас өөрийн гэсэн одоо ордтой болох гэж чадахгүй хайгаад л энэ. Дээрээс нь ингээд боловсруулах үйлдвэр барих гад гадна дотноос одоо дэмжлэг хүсэл явж чинь тийм үү. Тэгэхээр маш олон жил яригдж байгаа энэ асуудал одоо хүртэл ингээд ийм байдалтай байна. Ер нь зүгээр бүтээгдэхүүн хуваах гэрээг өөрчлөх гэхээр бас их гүрний нөлөө дарамт байсан уу? Юу гэж харж байна? Би бол одоо Монголын төрд буцааж авах боломж байгаагүй юу? Намайг ерөнхийдөө дэж хатвал тийм Soco гэж компани, Америкийн компани одоо энэ дорнодын тэр газрын тосны ордыг олборлох, геологийн хайгуул хийх олборлох тийм эрхтэйгээр байсан л да. Тэгэд бид нар бол Америкийн нэгэн улсад ажиллаад тэр Soco компанийхтай уулзсад Америкийн нэгэн улсад тэр Техас, Мужин, Хьюстон гэдэг хотод том уулзалт хийгээд Канадад нэг юм амлсан. Тэр Soco компани захирал. Та битээ санаа зов. Манай компани бол Монголын хөгжлийн төлөө ажиллана. Бид тэр газрын тос олборлно. Тэгээ Монгол бол яваандаа одоо газрын тасаар бол илүү баян орн болно гэж. Тэгээд би хятадуудад, орсуудад эсвэл аль нэг орнд бол зарахгүй. Ярангуй таны хоёр хөрш орон зарахгүй. Мөн амарч исэн биз дээ. Гурав дахь одоо орны ирэх ашиг оруулж ирж ингээд тэнцвэрдэгээр хөгжлийн нөхцөлийг би одоо харж байна. Би танд амлыг гэж хэлж ирсэн. Тэг хутлаа хэлсэн. Би тэгээ тэрийн ойлгохоод хэлдэг шүү дээ. Та нар ингэж өнөөдөр нэг гуравт хорон болоод л нэхэл одоо Монголын хөгжил дэвшлийн төлөө ярьдаг. Би тэгж юм өмнө тэгчихээн. Өнөөдөр одоо та нар тэгж бодож иж магадгүй. Гэхдээ хувийн компани бол хувийн л компани. Би бол тэрийг хоёр хөшөө зарад явчихыг. Би бол тэрийг ойлгож байна. Тийм учраас бол та нар аль нэг хөршид тэр Soco жижигсэнтэй айтхан зараад л явна шүү дээ. Тийм учраас бол одоо бүгдээрээ нэхэл одоо Монголын төлөө ажиллаж байгаа гэж худлаа яриа болоод тэгээ бүгдээрээ харилцсан хариуцлагатай хүндгэлтэй биевэндээ хандаад 24% одоо сайжруулах боломж байна уу? 34% юу? 24 одоо бүтээгдэхүүн хуваах гэдэг нь 24 байна шүү. Ахаад ярих хэрэгтэй шүү. Одоо хятадуудын давуу тал гэдэг хятадуудынхантай гадныхаа ажиллахтай хэцүү гэдэг юм бэлээ. Би зөв гэж боддгийг. Өдөр болгон байгуулсан гэрээгээ шинжлэе гэж нөгөө талдаа санал тавьдаг. Зөв шүү дээ. Хятад хүн одоо маш олон жил 8 хийсэн байна. Нэг өдөр байгуулсан гэрээ насан туршдаа байдаг гэдэг юм байдгүй маа гэдэг хятад хүн биднээс айл хэдий мэдсэн ба шүү дээ. А бид бол харамсалтай нь гинэн гэрээ байгуулсан бол дуусаа биш. Тэгтээ зөрчих биш. Зөрчиж болохгүй гэрээ байгуулсан. Харин сайжруулах хилцээрийг тасралтгүй явуулах хэрэгтэй байхгүй юу? Сайжруулах хэл. Нөгөө хүнийг бүр залхатлан бүр болио гэтэл нь явуулах хэрэгтэй байхгүй юу? Манайх бүх хөлтөрөө болио гараа явуучвал яах вэ гэдэг бас аягэл. Тэгээ одоо яах вэ? Тэгээ тэр байгалийн баялагтаа үлдэхгүй тэгвэл тий? Тэр баялагийн цаг цуллуулаад тэрний одоо өмчлөгчөөр бүх 3-300 мянган хүнийг тэр байгалийн баялаг болон баялагийн сангийн өмчлөгчөөр бүртгээд тэгээ тэр байгалийн баялагын самбал дундын өмч болоод тэгээ тэндээс бүгдээрээ хүүхд төрүүлнэ. Бүгдээрээ л өвдөж хавдна. Тэгэхээр бол эрүүл мэндийн зардал, боловсролын зардыг тэндээс төлнө. Орос-Украины дайнтай холбоотойгоор Монгол улс бол одоо ингээд нэгдсэн үндэсний байгууллага дээр одоо хэд хэдэн удаа одоо ингээд төдөлдсөн байр суурь илэрхийлээд байна тийм үү. Тэгэхээр энэ нь одоо ер нь зөвхөн жижиг орны хувьд ялангуяа хоёр том хөршийн дунд байгаа энэ нөхцөлд бол ингээд ийм санал өгөхөөс арахгүй байдалд байгаа гэж хараад байгаа. Та ер нь ерөөсөө би бол төвдөө санал нэгтэй байна. Одоо энэ Украин Оросын дайн бол харамсалтай нь энэ одоо 21-р зууны хамгийн том дайн болж дэлхийн 2-р дайны дараа болсон болж байгаа хамгийн том дайн гэдэг бүх дэлхийгээр энэ дээр санаа зовж маш их хуваагдмал байдал бий болж байна. Гэхдээ яг 140 орон нэгдсэн үндэстний байгууллагын Украинд дэмжсэн Оросыг буруушаасан тогтоол дээр бол дэмжиж 6 орон бол Оросын талд орлоо. 30 гаруй орон бол түтгэлцлээ. Тэрний нэг нь Монгол. Түтгэлцгээс хараг байхгүй. Яагаад өнөөдөр ч бид нар бол хүсээд тэр хүсэл биелэхгүй. Хоёр хон хөрштөө. Далаад гарцгүй хоёр хоноор бүслэгцсэн хүрээлэгцсэн юм л байна. Тийм учраас бол би түтгэлцэж одоо энэ дээр өөр дээрээ илүү одоо хүсээгүй тийм ачаал эсвэл одоо ямар нэгэн байдлаар тийм дайралт юм уу эсвэл шүмжил авах хэрэггүй. Гэхдээ энийг одоо 20-р зууны ихэнд зүв зүйтэй шийдвэр хүндрэлтэнд бас хэрэгтэй. Харамсалтай одоо тийг шийдэж чадахгүй байна. За Монгол улс бол энэ дээр бас тодорхой санаачлал гаргаж болох юм болов уу гэж би боддог. Эхлээд 1-р төвийг сахисан бодлого барих хэрэгтэй гэдгийг зарлах хэрэгтэй. Одооны үндсэн хуулинд бол бид нэхээ сахисан бодлого барих гэж төвийг сахисан тухай асуудал үлдсэн байхгүй юу?
Эрдэмтэрч юм санал гаргаад одоо дэмжигдэггүй шүү дээ. Тий яг одоо тэгээд эрдэмтэрч гэдэг хүн гарсан тэр үедний нэг ойлгоогүй байна. Эсвэл эрдэмтэрч ярьсан учраас гис хэлсэн үү? Эсвэл одоо ямар нэгэн одоо шалтгаанаар ийг дэмжиж өгт. Гэтэл тэр бол хувь хүний санал байхгүй юу? Хувь хүний санал, хувь олон тушаалтын санал байгаа. Үгүй одоо бол энэ бол төрийн бодлого байх хэвээр. Төрийн бодлого үндсэн хуулиудаа шингэжтэй. Тэгээ үндсэн хуулиудаа бол Монгол Улсаа зөвхөн их тайвны сахисан бодлого явуулахаас гадна төвийг сахисан бодлого явуулна гэж тодорхой оруулах хэрэгтэй. Тэр хоёр хөрш дургуцах. Дургуцах. Төвийг сахин гэдэг чинь хоёр хөршийнхөө эсрэг биш гэсэн үг байхгүй юу? Монгол өөрөө гадаадын цэргийг өөрийнхөө нутагт үсээ оруулахгүй юм байна. Төвийс гэсэн улс орон бол дээр нь Монгол өөрөө ямар нэгэн цэргийн холбоонд эсэхгүй юм байна. Гэж ийм ч ойлгоод харин тайвширна. А бид бол харин зөвхөн эдийн засгийн те соёлын нийгмийн ямар ч байгууллагад эсэж болно шүү дээ. А зөвхөн цэргийн байгууллагад холбоонд эсэж болохгүй. Тэрнтэй адилхан одоо бид нар ингэж аль болохоор нээлттэй байж ич. Нөгөө гуравт хуршийн бодлого бас хэрэгжиж ич. Тэгээ гуравт хуршийн бодлого төвийн сахих бодлоготой уялдаж ич. Монгол улсын тусаар тогтнол хөгжил дэвшил бол нийт дэлхийн хүн төрөлхтний олон орны ашиглалт нийцэх ёстой. Хоёр хуршмаар энэ дээр харин сайхан хүлээж авах гэж бодож байна. Гуравт хуршүүд маань бас бидний энэ дээр дэмжих хаа гэж байна. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэргүй ярилцлага өгсөнд баярлалаа. Тэгэхээр Монгол улсын үндсэн хуулийг өөрчлөх үе яах вэ гэдэг асуудал яг эд яригдж байгаа. Энэ үед та бас шинэ үндсэн хуулийг одоо батлах шаардлага байгаа цагт болсон гэдэг бас саналаа хэлж байна. Тэгэд яг хуу төрийн удирдлагуудын төвшөнд бас саналаа солицсон ч гэсэн яг парламент болон ард түмний төвшөнд хилцүүлээд эхлэхээр энэ дэмжигдэхгүй үгүй гэдэг нь бас тодорхой болох байх. Тэгэхээр тэгэд ингээд таны цаашдын судалгааны ажилд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа бүгд. За манай энэ удагийн ам нэвэл зочны ярилцлагаар Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч Инх Баяр оролцлоо. Анхаарлаа төвлөрсөн үзэгч таханд баярлалаа.